Сайн байцгаана уу? Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 6 дугаар хичээлээр хамтдаа уулзж байгаадаа баяртай. Энэ хичээлийн нэр нь Амьдрал бол түр зуурих. Дуулал 39-ийн 4-т эзэн минь энэ дэлхийд өнгөрөөх цаг хугацаа хичнээн богинохон болохыг надад мэдүүлээч. Амьдралын өдрүүд минь тоотой хитгэн. Бас тэрхүү өдрүүд дэрэгдээс минь түргэн замхран одож байгааг надад сануулаач. Дуулал 119-т би газар дэлхийд төрхөн зуур байгаа гэдгийн нэшлэлээр хичээлээ эхлүүлье. Дэлхий дээрх амьдрал бол түр зуурих юм аа. Библиэд манан хурдан гүйдэх хүн, санаа алдах, утаа зэргээр энэ газар дээрх амьдрал бол богинохон түр зуурын нэгэн агшных гэдгийг олон янзаар зүйрлэн хэлсэн байдаг. Библиэд ингэж гардаг. Би гарцаагүй өчигдөрхөн төрсөн мэт мэдрэгдэнэ. Газар дэлхий дээрх бидний өдрүүд сүүтэр мэт учраас бид юу ч мэддэггүй. Йов 8:9-дээр. Хамгийн сайн амьдрахын тулд хоёр үнэн зүйлийг огтхонч мартаж болохгүй. Нэгдүгээрт энэ дэлхийн амьдрал бол мөнх насны амьдралтай харьцуулахад хитрхи богинохон. Хоёрдугаарт дэлхий бол бидний түр хугацаагаар оршин суух газар юм. Тиймээс бид энд удаан байхгүй учраас бурхантай адил сэтгэлээр энэ дэлхийн амьдралыг хардаг хүн болгож өгөөч гэж залбираарай. Давид эзэнд хандаж, эзэн минь энэ дэлхийд амьдрах хугацаа хичнээн богинохон гэдгийг надад сануулаач. Бас төрхөн зур энд байгааг минь надад мэдүүлээч гэж залбирчээ. Библиэд маш олон удаа энэ дэлхийн амьдрал бол гадаадад амьдрах мэт түр зуурих гэж хэлдэг. Энэ газар бол бидний үрдийн гэр орон биш буюу эцсийн зорих ёстой газар биш гэдгийг бид зүгээр л түр зуурд энэ дэлхийгээр дайран өнгөрч байгаа юм аа. Библиэд мөргөлчин, гадаад хүн, айлчлагч, зочин, жуулчин гэх мэт үгийг хэрэглэн бидний энэ дэлхий дээрх богино амьдралыг илэрхийлдэг. Жишээлбэл Давид би газар дэлхий дээр гадны хүн билээ гэж дуулал 119:19-д хэлсэн. Петр хэрв та нар ялгуурлалгүйгээр хүн бүрийг үйлсийн дагуу шүүдэг нэг эцэг гэж дууддаг юм бол дэлхий дээр байх хугацаанд эмээн биеэ авч яв гэж 1-р Петр 1:17-д хэлж байжээ. Би одоо Калифорнид амьдарч байна. Энд олон хүмүүс ажил хийхин тулд шилжин суурьшиж ирдэг. Гэвч тэд төрлөх нутгийнхаа иргэний эрхийг хэвээр нь хадгалан эндхийн иргэн биш боловч ажил хийж болно гэсэн зөвшөөрлийн ногоон картыг биедээ авч явдаг. Үүнтэй адил Христэд итгэгч хүмүүс бид өөрсдийгөө Тэнгэр улсын иргэн гэдгийг сануулах сүнслэг ногоон картыг биедээ авч явах хэрэгтэй. Бурхан өөрийнх нь хүүхдүүдийн амьдралын талаарх бодол нь өөрт нь итгэдэггүй хүмүүсийнхээс ялгаатай байх ёстой гэж хэлдэг. Тэд үл итгэгч хүмүүс дэлхийн юмыг л сэтгэж боддог. Харин бид буюу итгэгч нар аврагч эзэн Иесус Христийн байдаг Тэнгэр улсын иргэд гэдгээ санаж явдгаа гэж Филиппой 3:19-20 дээр бичсэн байдаг. Бидний үнэн төрх мөнх амьд байдаг ба бидний төрлөх нутаг бол Тэнгэр улс юм. Энэ үннийг ойлгож ухаарах үед бид энэ дэлхийн бүх зүйлсийг эзэмших тэдгээрт хит улайрах байдлаа орхиж чадна. Одоо энэ дэлхийн төлөө амьдрах, энэ дэлхий бидний амьдралын суурь болох дэлхийн зүйлсийн юун чухлыг тогтоох амьдралын арга хэлбэрүүд хичнээн аюултай гэдгийг Бурхан бидэнд эрс шийдэмгий хэлж байна. Бурхан бидэнд дэлхийн хүмүүсийн ертөнцийг үзэх үзэл болон уруу таталтанд автахыг сүнслэг завхаар л гэж үздэг. Завхаа эмсэ ертөнцтэй найзлах нь Бурханы эсрэг дайсагнал гэдгийг та нар мэдэхгүй гэж үү? Тэгэхээр ертөнцийн найз байхыг хүссэн хэн боловч өөрийгөө Бурханы дайсан болгож байгаа юмаа гэж Яков 4:4-т бичсэн байдаг. Бид дайсан улсынхаа элчин сайдаар томилогдчихлоо гэд төсөөлье. Ёс төртэй байхын тулд мөн үүргээ биелүүлэхийн тулд бид шинэ хэл сурч, шинэ ёс заншил, соёлд дасан зохицох хэрэгтэй болно. Бид элчин сайд учраас яах аргагүй тэр улсынхаа газар нутаг дээр амьдарч мөн үүргээ биелүүлэхийн тулд тэдэнтэй харилцаа тогтоох хэрэгтэй болно. Гэвч бидэнд тухайн улс илүү тав тухтай санагдаж тэр улсад маш их хайртай болж төрлөх нутгаасаа илүүд үздэг болсон гэж бодъё. Тэгвэл бидний үнэнч сэтгэл болон ам хайргүй зүтгэж
байсан зүйл хүртэл солигдож, элчин сайдын хувьд гүйцэтгэх үүрэг аюултай болж эх орноо төлөөлөх биш, дайснуудтайгаа адил сэтгхүүтэй болох учраас бид уруугч болно гэсэн үг. Библиэд ингэж хэлдэг. Иймээс бид Христийн төлөөх элчин сайднаар юм а гэж 2 дугаар Коринт 5:20 дээр бичсэн байдаг. Гэвч нэг гутамшигтай зүйл нь Христэд итгэгч олон хүн өөрсдийн хаан ба хаант усаасаа урвсан юм. Тэд одоогийн амьдарч байгаа дэлхийн ертөнц бол тэдний гэр орон гэж андуурдаг. Гэвч энэ дэлхий бол бидний гэр орон биш. Библиэд энэ талаар маш тодорхой өгүүлдэг. Хайрт хүмүүсээ сэтгэлийн чинь эсрэг дайн хийдэг махан биеийн хүсэл тачаалуудыг цээрлэхийг харь хүмүүс болон төрөх хугацаагаар байгч та нараас би гуй гэж 1-р Петр 2:11-д бичсэн байдаг. Бидний эргэн тойронд байгаа зүйлс түрхэн зуурих учраас тэдгээрт битгий сэтгэл алдраарай гэж Бурхан бидэнд сануулж байна. Энэ ертөнцийг хэрглэж байгаа хүмүүс нь бүрэн дүүрнээр ашиглаагүй мэт болох ёстой аж. Учир нь энэ ертөнцийн хэлбэр өнгөрөн одож байна гэж 1-р Коринт 7:31-т хэлсэн байдаг. Өнгөрсөн 100-тай харьцуулахад дэлхийн амьдрал улам тав тухтай болж хаашаа л харан биднийг жаргааж цэнгээх зүйлс гар талд нь дуудаж байна. Иймэрхүү дорд баяр баясгалан биднийг амьдралын жинхэнэ зорилгоо мартахад хүргэдэг. Амьдрал бол сорилт, итгэмжлэгдсэн зүйл, тур хугацаагаар даатхан өгсөн үүрэг гэдгийг санаж байх үед л ертөнцийн баяр хөөрөөд бидний амьдралыг дахин гартаа оруулахгүй. Бид хавьгүй илүү зүйлийн төлөө бэлдэж байгаа. Бидний энэ дэлхийд үзэж байгаа зүйлс маргааш болоход алга болно. Харин бидний үзэж чадахгүй байгаа зүйлс мөнх оршно гэж 2 дугаар Коринт 4:18-д хэлсэн байдаг. Энэ газар дэлхий бол бидний эцсийн гэр биш гэдэг үнэн нь Есүсийн дагалдагчийн хувьд яагаад хүнд хэцүү гуниг зовлон өгөөсгөлтэй тулгарч байдгийг тайлбарлаж өгдөг. Иохан 16:33, 16:20, 15:18-19 дээр ингэж бичсэн байдаг. Мөн яагаад заримдаа Бурхны амлалт биелэхгүй, залбиралд хариу ирэхгүй, бас зарим үед дэндүү эрх тэгш бус санагддгийн учир шалтгаанж болж болох юм. Учир нь энэ дэлхий бол амьдралын төгсгөл биш юм. Бурхан биднийг энэ дэлхийн ертөнцийг битгий хайрлаасаа гэсэндээ биднийг амьдралдаа маш олон зүйл сэтгэл хангалуун бус байхад хүргэдэг. Бидэнд энэ дэлхийн тайлж чадахгүй цангааг мэдрүүлдэг. Бид энэ дэлхийд бүрэн төгс аз жаргалтай байж чаддгүй нь бид тийм байж болохгүй учраас л юм. Энэ ертөнц бол бидний мөнх гэр бүл биш. Бид хавьгүй илүү зүйлийн төлөө бүтээгдсэн. Загас усанд амьдрахаар бүтээгдсэн учраас хуурай газарт жаргахгүй нь ойлгомжтой. Бүрэгдэж гисэн нисэж чаддгүй байсан бол сэтгэл ханамжгүй амьдрах байсан. Үүний адил бид илүү олон зүйлийн төлөө бүтээгдсэн учраас энэ дэлхийд сэтгэл хангалуун амьдарч чаддгүй юм. Мэдээж бид амьдарч байх явцдаа олон удаа аз жаргалыг мэдэрдэг боловч энэ нь Бурхны бидний төлөө төлөвлөсөн зүйлтэй харьцуулшгүй өчүүхэн зүйл юм. Энэ дэлхийн амьдрал бол түр зуурих гэдгийг ойлгох үед бидний ертөнцийг үзэх үзэл үндсээрээ өөрчлөгдөх болно. Мөн бид амьдралдаа ямар нэгэн зүйлийг шийдэх үед түр зуурын биш үрд мөнхийн үн цэн суур болж өгдөг. Луис үрдийн биш зүйл үрд ямар ч хэрэгцээгүй байх болно гэж хэлжээ. Библиэд бид үзэгдэх юмсыг бус харин үл үзэгдэх юмсыг хардаг. Учир нь үзэгдэх юмс бол түр зуурих, үл үзэгдэх зүйлс бол мөн билээ гэж 2 дугаар Коринт 4:18 дээр хэлсэн байдаг. Бурхны бидний амьдралд хандсан зорилго нь энэ дэлхийг тодорхойлж байдаг материаллык эд баялаг юм уу нийтлэг зөвшөөрөх амжилт гэж бодож байгаа бол бид маш аюултай алдаа хийж байна. Жинхэнэ элбэг дэлбэг амьдрал бол материаллык эд баялагтай огтхон ч хамаагүй. Бурхантай харилцах үнэн ч сайн харилцаа нь бидний ажил төрөл үйлчлэлд амжилт амлсан баталгааны чек биш юм а. Дэлхийн түр зуурын амжилтанд гол анхаарлаа хандуулж болохгүй. 1-р Петр 2:11-д ингэж бичсэн байдаг. Паул итгэмжтэй сайн байсан боловч эцэст нь шоронд хоригдсон. Баптист Иохан ч бас итгэмжтэй сайн байсан хэдий ч цааслуулсан. Маш олон хүмүүс өөрсдийн бүх юм алдаж, ам биеэ зориулж амьдралаа дуусгаж байсан. Гэхдээ энэ амьдралын төгсгөл бол
жинхэнэ төгсгөл биш билээ. Бурхны байр сууриас авч үзэхэд жинхэнэ итгэлийн бааtruуд бол хөгжиж дэвшин амжилтанд хүрч энэ дэлхийн эрх мэдлийг олж авсан хүмүүс байгаагүй. Харин дэлхийн амьдралыг түр зуурын зүйлд тооцож Бурхны мөнх амьд өгнө гэсэн амлсан шагналыг хүртэхээр итгэмжтэй үйлчилдэг хүмүүс Бурхны хувьд жинхэнэ бааtruуд юм а. Библиэд Бурхны нэр алдрын талаар ингэж хэлдэг. Тэд бүгд амлалтуудыг хүлээж авалгүй, харин холоос тэдгээрийг харж мэдчилж өөрсдийгөө дэлхийд харь хүмүүс хийгээд цөллөгдөгсөд гэдгийг хүлээн зөвшөөрн итгэл дотор нас барсан билээ. Харин тэд үлэмж дээр нутгийг хүсэж байв. Тэр бол Тэнгэрлэг орон юм а. Тиймээс Бурхан тэдний Бурхан гэж нэрлэгдэхдээ тэднээс ичээгүй юм. Учир нь тэр тэдний төлөө хотыг бэлджээ гэж Еврей 11:13-16 дээр бичсэн байдаг. Энэ дэлхийд бидний амьдрах хугацаа бидний бүх амьдралын төгсгөл биш. Харин бид амьдралынхаа үлдсэн хэсгийг Тэнгэр улсад очиод дүүргэж чадна. Газар дэлхийд гадны хүн шиг амьдрахад бидэнд итгэл хэрэгтэй. Америкийн ерөнхийлөгчтэй нэг усан онгоцоор Америкийн нэгдсэн улсад орж ирсэн авралын зар түгээгч нэгэн хүний тухай яриаг сонирхуулъя. Баярлаж хөөрсөн хүмүүс цэргийн найрал хөгжим улаан хивс мөн хэвлэл мэдээллийн ерөнхийлөгчийг халуун дотноор угтаж авлаа. Харин авралын зар түгээгчийг усан онгоцноос буухад түүнийг таньж мэдэж угтан авах хүн нэгч байгаагүй учраас тэр уурлаж бухимдсандаа Бурханд гомдлож эхлэв. Тэгэхэд Бурхан түнд аядуухнаар "Гэхдээ хайртай хүү минь, чи гэртээ арай л ирээгүй байх шүү дээ" гэж хэлжээ. Би юунд тийм түр зуурын юмсыг чухалд дооцдог байваа. Би ер нь ямар бодолтой амьдарч байсан юм бол? Би яагаад мөнхийн биш юмд оюун ухаан, хүч чадал, цаг заваа зарцуулчих вэ? Таны сэтгэл зүрх ингэж асууж хашгираагүй цагт та хизээж Тэнгэр улсад орж чадахгүй. Амьдрал хүнд хэцүү болж эргэлзэж Христийн төлөө амьдрах нь ямар ч үн цэнгүй санагдаж шаналж эхлэх үедээ одоохондоо гэртээ ирээгүй байгаа гэдгээ та санаарай. Үхэл бол гэрээсээ явж байгаа хэрэг биш, харин жинхэнэ гэртээ ирэхийг хэлж байгаа зүйл юм а. Энэ дэлхий бол миний гэр биш гэдгийг хамтдаа бодож тунгаацгаая. 2 дугаар Коринт 4:18 дээр бид үзэгдэх юмсыг бус харин үл үзэгдэх юмсыг хардаг. Учир нь үзэгдэх юмс бол түр зуурих, үл үзэгдэх юмс бол мөнх билээ гэдэг ишлэлийг хамтдаа цээжилцгээе. Мөн энэ дэлхийн амьдрал бол түр зуурих гэдгийг мэдэх үед миний амьдрал хэрхэн өөрчлөгдөх ёстой вэ гэдгийг өөртөөсөө асуугаад зорилгоор удирдуулсан амьдрал номын 6 дугаар хичээлээ өндөрлүүлье. Дараагийн хичээлээрээ баяртайгаар уулзцгаая. Түр баяртай.